За энэ бол ковидын үеийн биш төсөө энийг бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр хоригийг бол дэмжиж байгаа. За энэ асуудал дээр манай энэ эрх баригчид тэр дундаа Монгол Ардын намын бас гишүүд рүү энэ тойргийнх чинь сонгогчд та бүхний тойрогт байдаг аж ахуй нэгжүүд ер нь ярихгүй байгаа мó. Энэ чинь бол улс төржид байх асуудал биш. Дайн байлдааны онцгой нөхцөл байдал ирсэн цаг үе байгаа учраас яригдж байгаа зүйл шүү дээ. Бид нар маш их одоо эрх мэдлийг засгийн газарт өгсөн. 5.1 их найд ямар ч одоо тендер янз бүрийн асуудалгүйгээр шууд зарцуулах. Дээр нь энэ хандвар орж ирсэн 7-800 сая долларын асуудал. Одоо болтол тайлан тайлагнаагүй л ингээл явж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ үед болохоор ингээд жишээлбэл Монголынхон энэ ард түмнээ би бол харамсаж байна. Тэр их мөнгө байсан үед нь нэг 50 сая доллар дэлхийн банкнаас зээлнэ гэж одоо онгойгоо чиржсэн оронд тэр вакцин батлагдах улсууд руу бусад улс орнууд чиг өгөөд энэ ард иргэдээ өнөөдөр үүсчихэд байгаа 3 тэрбум нэгдэх хүний очирт биш арай урдуур оруулах юм боломж байсан шүү гэдгийг бас хэлье. Иргэдийн амьдрал өнөөдөр бол өдрөөс өдөрт ороож байна. 30% ядуурлал маань 50% руу шууд орчлоо. За өнөөдөр өдрийнхөө орлогоор амьдардаг иргэдийн амьдрал бол тун хүнд болсон. Иргэд маань өсөж байна, даарч байна, цөхөрч байна. Нийт аж ахуй нэгжүүдийн 20% нь цалингаа тавьж чадчихжээ. 30% нь дөнгөн данган 50% нь тавьж байна. Үлдсэн 50% нь бол цалингаа өгөх тавьж чадахгүй. Өнөөдөр Монгол улсын 150 гаруй мянган иргэн ажилгүй болсон байна. Тодорхой хэлэх юм бол орлогогүй болж байна. Энэ арга хэмжээ цааш ингээд явах юм бол өнөөдрийн энэ байдлаар ийм одоо халдвар нэмэгдээд явах юм бол 430 мянган иргэн ажилчдын маань 50% нь цаашдаа 500 мянган иргэн ажилгүй болно гэдэг ингээд ийм нөхцөл байдал үүсчээд байна шүү. Тэгэхээр энэ асуудал дээр нэлээд анхаарч энэ төсөв дээр тодтол дээр нэлээд сериосны хандаач ээ. Уу хориг дээр Төв аймгаас иргэд ярьж байна. Урд нь 20 мянган төгрөг, 50 мянган төгрөгөөр авдаг байсан бараагаа бид нар огт авч чадхаа болчлоо. Тор дүүрэхгүй байна. Энэ талаар арчсан нам нэгэн одоо бодтойгоор тав хүнд харьцуулттай судалгааг энэ их хурлын чуулганы танхимын үүдэнд үзүүлсэн. Тухай үед зарим тав хүн энийгэл өнгөрчсөн. Өнөөдөр энэ нөхцөл байдал чинь яг бодит одоо зүйл болчоод байна. Тэгэхээр энийг анхаараач. За сая Японы зээл батлаад явсан. Мөнгөгүй байна, ард түмэн ойлгооч гэсэн. Мөнгө байна, ороод ирцэн. Одоо иргэдтэй өгөлтөө. Бид нар энэ юун дээр коронавигийн эсрэг хууль ингээд 4 сарын 29-нд баталсан. Энэ хууль нь дотроос би нэг хоёр заалтыг хэлье. Улсын хурлаас авч хэрэгжүүлэх арга хэмжээ гэсэн дотор чинь энэ цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар арга хэмжээг авах үүрэг нь биднэрт өөрсдөд маань байна шүү дээ. За тэгэхээр өнөөдрийн ерөнхийлөгчийн оруулж ирж байгаа хориг бол хоосон хориг бишээ. Энэ 7-1-2 дотор заацсан л байна шүү дээ. Хямралын эсрэг санг арвижуулах зорилгоор жилийн батлагдсан төсвийн нийт зардалгын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр хөрөнгийн болон урсгал зардал хооронд төсвийн зохицуулт хийх гэдэг ингээд орцсон байна шүү дээ. Хуулийн дотор заасан заалт байна шүү дээ. Тэгэхээр энэ дотроо энэ 20% За тодруулсны дараа хариулт амлалт өгс. За төсвийн байгууллагын дараа. За ер нь асуулт давхцаж байна да. Тэр 20% тэгээ 20% гэж яриад байгаа одоо шижир дарга хоригоо бол өөрө тайлбарлаад ярьж байгаа шүү дээ. Бүхэлд нь тавьчих юм аа гэд. За бүхэлд нь гэхэр төсөв хөлн зүй юу ордгийг би түрүүн тайлбарлсан дахин дахин тайлбарлаад яах вэ? Энэ жил 21 оны төсөв дээр зардал талаас нь арах юм бол туван гишүүнэ 13.6 их найд байна. 13.6 их найд. Бүхэлд нь ярьж байгаа учраас энэ дог ярина. За эрдний чинь 20% гэхэр 2.8 их найд байна. За та бүхний ярьж байгаа хөрөнгө оруулалт чинь нийтдээ 1.4 их найд байна.
Зангил бэлэн байдлыг хангах ёстой тусгай чиг үүргийн энэ байгууллагуудыг одоо хасч болохгүй тийм ээ бид. Нэг төрөлч хасч болохгүй. Боломж байвал зааж таваас нэмэх ёстой. За энэ дэс нь ингээд танж болохгүй бол 2.8 их найдыг бид одоо хаашин шингээх вэ? Энэ Монгол улсын төсөв дотор ч дөрөв бас гүшүүд хэлнэлээ. Ингээд ваучер дээр яриад ингээд эдийн засгийн хэрэгэлтэнд оруулна гэдэг. Энэ Монгол улсын төсөв дотор ч байдаг нэг төгрөг болгон энэ Монгол улсын эдийн засгийн хэрэгэлтэнд ордог. Энэ хэрэгэлтэнд ороход оролцдог байхгүй. Харин ч ингээд мөнгөн хөрөнгөөр тавьдсан байгаа. Энийг ингээд цаас болгоод сольчихор чинь харин ч хэрэгэлтэнд оруулах биш. Тэр хэмжээгээр энэ хэрэгэлт нь удаашрна. Иймэрхүү зүйлүүд байгаа. Тэгээд одоо энэ ковидын хуулаа бид улсын хурал нэг одоо хагасчлаар сунгаад явах бүрэн боломж ирэх нь бидэнд байгаа. Энэ хуулаа одоо сунгаж аваад тэгээд 21 оныхоо төсвийг ажилд нь оруулад за тэгээд одоо төсвийн тодтол хийнэ гэдэг засгийн газар өөрөөсөө аль бие усаар хэлсэн шүү дээ. Тэгээд төсвийн одоо тодтол хийх нөхцөл бүртгэхэр төсвийн тодтолоо хийнэ. За ковидын хуулийнхаа хүрээнд төсвийн ерөнхийлөгч захирагч нарын хооронд одоо зохицуултууд хийх бүрэн боломжууд байгаа. Бүрэн боломжууд байгаа. Монголын 3 сая хүн бие биендээ ковидын үед тусалчий байгаа бүх боломжоо жигд хуваарлыг гэж бүгдээрээ л хичээцгээж байгаа. Ганцхан одоо та бүхэн ингэ яриад байгаа зүйл биш. Эрх хөрөгч нам энэ засгийн газар одоо бүхэлдээ хичээж ажиллаж байгаа шүү. За цэвэр дөржин туван гүшүүн нэг минут тодруулна. За бид нарт харт түмэн сөрөг хүчин гэдэг сонголт хийсэн учраас энийг ярьж байгаа шүү гэдэг эрх хөрөгчдөд бас дахиад сануулъя. 233 сая долларынхоо мөнгийг яах гэж байгаа юм бэ гэдгийг тодорхой хэлчих. Бид нэр вакциндаа болохоор мөнгө зээлнэ гэд арчаагүй байдлаар явдаг. Тэгсэн мөртлөө оюутгынхоо мөнгийг улсаасаа гадуур дансаар явуулчихдаг. Ийм л байдал байгаа шүү. Тэгэхээр энийг тгүүл засахгүй мө. Тэр мөнгөндөө хяналт тавиа л да. Тэндээсээ зарцуулъя л да. За дээрэс нь 7.15 ковидын эсрэг хуулийн цар тахлын үед хориоцор хязгаарлалтын дэглэмийн улмаас үйл ажиллагаанд доголдсон аж ахуй нэгж байгууллага цалин орлогын тасалдсан ард гэрдэд зохих дэмжлэг үзүүлэх гэдэг заалтаа өөр нь хайш нэгэх гээд байгаа юм байна. Энийг яаж хэрэгжүүлэхийг би огт ойлгохгүй байгаа. Энэ заалтыг над нэг тов тодорхой хэлээд өгөөч. Тэгвэл хэрэгжүүлэхгүйсэн бол юу гэж энэ хуйланд ингээд заагаад оролцсон юм бэ? Тэгэд энэ мөнгө орж ирсэн юмараа энэ заалтаа хэрэгжүүлчих болохгүй мө гэдэг л заа цохлон гүшүү. Болохгүй мө гэж. За энэ вакциныг авахч байгаа энэ арга технологи одоо бид янз янзаар л одоо тайлбарлах гал ядаад байна л да. Тэр зээл авч вакциныг одоо зөвхөн вакцин авахын тулд мөнгөгүй ч тэр зээл аваад байгаа юм биш шүү дээ. Төрөн ашгүй байна энэ дор чонд гэшүүн өстөө хүн шиг тайлбар хэлнэ лээ. Энэ хөтөлбөр дамрагдсанаар бид нар тэр альянсад нь орж тэр дэлхийн том ус гүрнүүдтэй ижил нэг төвшин тудалтаа авахч болж энэ хөтөлбөр дамрагдаж байгаа шүү дээ. Тэгэхгүй бол одоо тэр 100 хэдэн орныч одоо хаана жагсахыг ч бид үд мэд хинч хэлж мэдэхгүй байгаа шүү. Зөв би зөв альбан бус маягаар шүү сонссон одоо юугаа хэлээ. Засгийн газрын одоо олбогдох сайд нараас сонссон. Ямар ч үсэн бид эхний 30 оронд бол орцсон байгаа. Яа энийг зааш нь дахиад одоо ахиулах юм боломжууд ч хэрэг хэлцээрүүд нь ингээд явж байгаа. Энэ эрхээ олж авахын За одоо эрх хүмүүс пүрэв дөрж бөх чулууны пүрэв дөрж гэж шүү. За